Өмнөх хичээлдэр үлдсэнчлэн Бенджамин Франклин бол Бостон дахь Протестант гэр бүлийн 10 дахь хүү байсан юм. Тэрээр 12 настайдаа даахын даа галдангар ажилд орсон боловч 17 настайдаа гэрээсээ оргож Тэ мэ тэр тэр гэрээсээ аргасан. Тухайн үед бол тэрэр silence дүүгүүдийн нэрээр одоо эсеп бичиж хэвлүүлж байсан ч ахан түүний энэ нууц нэрээр бичдэг гэдгийнх нь олж мэдсэний дараахан Франклин хэдийгэр гертэ ажиллах хийх ёстой байсан ч тэр хийх хүсээгүй гэрээсээ аргасан байна. Шун толоор аргаж хөлөг онгоцонд суун уг нь одоо Нью-Йорк руу явсан боловч хитэн өдрөөр үргэлжлүүлэн аялаж Филадельфиа хор шийдсэн байгаа. Ингээд Филадельфийн гэ давيرين эргээр аялаж голоор өгсөн Филадельфийн захын зогсоолт хүрсэн байгаа. За энд түүний хурширч байгаа зэрэг байна. За 17-наастай хүү шүү тээ. Тийм ээ, 17-наастай хүү. Тэгэхээр шаур шавханд тугталсан нойтны ноорхо хөвцтэй тэрээр харманда халаасандаа одоо хитгийн зовсол байсан ба гам л та. Зогсоол дээр ирээд тэр нэг зоосод завчинд айлын хүлс гэж өгсөн ба гам. За ерөнхий ядуу бол одоо түүнийг бусдад мэддэхгүй гэж их ч жан жаахан одоо баярхуй цан гарах нь биш үү тээ. Тэгэхээр энэ үед ч гэсэн Франклийн аль хэдийн бусдад үнэлэгдэх үнлэмжэ боддог одоо өнөөхл Америк занга гаргадаг байсан ба гам л та. Нэг хэсэнд би ядуу харагдчихыг хүсэв гүпен ада тимээс өгөөмөр зан гаргана гэж байгаа тэрэлтээ. За ингээд гудамжаар алхаж явж таа гурван ширхэг хөөмөл боо хоттолдож авсан байна. Нөгөө шавар шанха болсон найтон хувцстай хിവэрэж шүт. Ингээд түүнийг алхаж авахыг гэрэх өөдн зөксөж байсан 15 настай охин Дибора Рид хараад түүнийг их ачаан харагдаж байгааг шоолн инээж байсан. А Франклин болохоор 65 настадаа өөрийн намтраа бичгтээ Филадельфид анх ирсэн тухайга дурсан байсан болохоор одоо бид энэ лаар ийм сайн мэдж байгаа юм л да. За ер нь энэ хүний намтрыг зохиолуудаас хамгийн алдартай хэсэг бол Бенжамин Франклин Филадельфитэрснтфага бичсэн хэсэг гэдэг. За намтрынх нь гарын бичмлийн норог дээр магадгүй сүултэн их нэрээсээ асууж мэдсэн. За би чамайг анхаарад их инээж хачин хүн байнаа гэж бодсон шүү гэж өөртөө хэлснээ тэмдэглэн бичсэн байдаг. Мөн намтрынхаа гурав дахь ихтэр би нээрээ ч одоо тийм харагдаж байсан байх та гэж нэмж бичсэн байдаг. За тэр үнэхэр өөригөө мэддэг өөртөө шүүмжлэлтэй ханддаг нэгэн байсан ч а бас өөрөө рүү ихэд бахархадаг байсан байгаа. За тэр үгээгүй ядуугаас баян болсон хүн. Аа би хоосон доорхоо нэгэн байсан. А тэр ч байтуга миний гэрэлсэн эмгтээ намайг цахтаа шоолж байсан. А гэхдээ би дараа нь амжилттай дэдэд хүрсэн юмаа гэсэн маа. Нээрээ тэр шуудхан тэр охинтай гэрлэхийг хүссэн ч тамагарн болоогүй. Тэмшүү <coughs> тэр охинд одоо гэрлэх санал тавьсан ч түүний эцэг нь Филадельфитэд алдартай худалдаачин хүн байсан мэнэ л да. Ингээд Хафранкл нэгдүгээр сард 17 настай хэдийгээр маш ухаантай, сайхан нийтлэл бичиж чаддаг ч өнөндөө 17 настай байж одоо дээрэснэр тэр усхийн хийв одоо хэвлэхч машин гэд хэвлэлийн тохион таног төөрөмж авхаар одоо Лондон явах хэрэгтэй болсон байна. Тийм э хөвлөх үйлдвэртэ болог гэвэл тоног төхөөрөмж заавал хэрэгтэй шүү дээ. Яг гон. Тэгэхээр түүнд тоног төхөөрөмж байхгүй учраас одоо өөр нэг хөвлөгчинд одоо ажилладаг байсан. А ингээд өөрсөлдөх хөвлийн дэлгүүр нээхийг боддог байж л өөрөө. Тэгээд нэг хүн түүнд одоо бич хамт мөнгө оруулъя оо. Одоо хөрөнгө оруулъя. Чи Лондон яваад хөвлийн машин аваад ир гэсэн балууч яг цагаат болоход одоо санаагаа өөрчилсэн бага. Түүнд одоо мөнгө хэн ч өгөөгүй учраас одоо Франклин Лондонд гар хаос ирсэн. А гэхдээ тэрээр одоо Лондонд бараг 2 жилийн турш ажилла танах төхөөрмж авахдаа одоо хангалттай одоо хөрөлцөх зүг мөнгө цуглуулж чадсан ингээд тэр лондонд байх хугацаанда бол дандаа баян л одоо ажил хийгээд байгаагүй одоо бас цагийг зугаатай өнгөрүүлжсэн ингээд алын найз октоттай байсан ч гэсаа Филадельфид тага Диборо руу одоо хаяа цахаа бичдэг хээр байсан гэвч Диборо түүнийг одоо хүлээлгүй хөнтэйс очихсан. Гэвтий хачирхалтай нь Франклайныг эргэж ирсний дараа түүний нөхөр сургагүй ал болчихсон. Ингээд тимэс тэр албын осар одоо салаагүй а бас яг л одоо ганц бич бишэлдэг гэхдээ гэрлсэн ч биш одоо тийм байдалтай болсон байгаа. Ингээд албын осар бол хүнтэй гэрлээ түүний таацагд ажсан учраас Дибора тэр хоёр иргэний хууляар гэрлэлтэ батлуулж хамт амьдарч эхэлсэн. За түүгэрч зогсохгүй Франклин хэдийгээр одоо хорхон настай байсан ч гэсэн түнд Уильям нэртэ бутч хөө бас байсан багана. За тухан ууийн бусад хүмүүстэй адилгүй одоо тэрээр шууд л эцгийн хариуцлага хүлээж Уильям хөөгөө өөрөө өсөхөр бас инглиснэр Дибора түнте иргэний хууляар гэрлэлж бас хөөг нь асран өсөх болсон багана. Энэ үйл явдлыг тухан ууйд аль алиныхнээ хөвд нөлөө домцох зүйл байсныг хэлэхэн зүйтэй. Тепрагийн ховд шашны талаас нь бол альмын өсөр өөр хүнтэй гэрэлсэн юм хте. За тиймэрч тэд зөвхөн хойлын дагуу гэрлэх боломжтой байла. За харин Б-ний ховд бутаж хөтэй гэрж ирсэн энэ бүхэн 1730-ад онд болж байгаа үйл явдал бөгөөд хоёулаа залуухан 1-ний 24-тэ за нөгөө нь 22-наст байсан юм. Тэгмээ тэр тэд бол уламжлал бус гэр бүл байсан. Аа тэгэж тэр бүхий л амьдралынхаа туршид иймэрхүү амьдарсан. За бидний мэдээгээр бол Дибора гихнэн сайн судалж үтсэн ч гэсэн одоо Филадельфигоос л хизэж явж байгааг үг гэж баримт нь бичсэн байдаг. Тэгэхээр амьдрах гудамжнааса дөрван байшингийн цаана очиж бүр айлт ханаж үзээгүүч гэж магадгүй гэдэг. Аа гэтэл харин Франклин бол Лондо, Парис, бүр Бостон дээрээс нөгөө шуудгийн систем гээд Америкийн эргэн дагуу хөндлөнгуйд явж үзээгүү газар гэж байхгүй байсан. А гэсэн чи тэр хоёр бол хоорондоо маш нөхөрсөг, халамжтай харилцаатай байсан чи одоо үнийг нь ал энгийн уламжлалт гэрлэлт гэж нэрлэхэд бол арай тохиромжгүй байгаа юм. Сонирхолтой <энтэр> юм л да. Гэхдээ одоо л тэрний амьдрал жихнээсээ эхэлж байна. Тэр жаахан мөнгө олж хадглаад буцаж ирсэн. Бас хевдлийн төхөөрөмж авч ирсэн учраас одоо л бидний мэдих Бен Франклины амьдрал эхэлж байх шиг байна. За тэрээр Америкийн нэгэн улсын анхны амжилттай жижиг бизнес эрхлэгчдийн нэг болсон. Тэрэн ч удалгүй маш том болон цэцэглэн хөгжсөн байгаа. Тэрээр Филадельфид бол хэвлэлийн дэлгүүртэй байсан бөгөөд одоо амжилттай хэвлэлийн бизнес эрхлэхин тулд сайн зохиол хэвлэх хэрэгтэй болсон. Ингээ тэрээр Пенсильванни сонины нэртэ сонинг хэвлэж хэлсэн. За жижигхэн хотод бол тухайн үедээ байсан бусад олон сонингуудыг бодох юм бол одоо түүнийх арай онцлогтой байсан шльта. Тухайд бол багы 9 юм уу 10 төрлийн сонио тетни хотод хэвлэгддэг байсан байна. За мөн зарим сонин англикан сүм, а нөгөөх нь бол квакеродод а бас нэг нь болохоор пропитиродод хараалагддаг байсан. Ингээд б энэ одоо харат бус баг зэрэг амглан маш их эрхчлөлөг эрэлхийсэн Америкийн дуу хоолой илэрхийлсэн, а нууц нэрээр бичсэн олон өгүүлэлтэй сонин ирхилж ихэлсэн. За тэрэр өөрө олон янзын нууц нар хэрэглэн бичдэг байсны нэг нь бол поли бекер бөгөөд одоо энэ эмгэлтээ бол хэрхэн олон бутац хөөхөдтэй болж тэднийгээ өсгөж байгаа тухайга бичдэг байсан байна. Поли бекерийн дүр бол хошин дүр, дүр байсан бөгөөд тэрэр шүүхийн өмн зохсод олон бутац хөөхөд гаргаж байгаа нь бол колонийн засгийн газарт буян болж байгаа хэрэг ээ. Тэгэж ч энэ болонд суугаад байгаа нөхдүүдийн зарим нь бол миний бутац хөөхөд төрүүлснээ шалтгаан юм шүү гэж одоо хэлсэн ингээд бичсэн байдаг. За их энэтхэ цохол бөгөөд одоо нийгмийн шидр бас байдлыг бол шүүмжлэн харуулсан байна л да. За сониас гадна тэрээр хевлийн газарт ном хевлэх шаардлагатай байсан. Ингээд библик хевлэх нь ал ухаалаг санаа биш гэдгийг тэр мэдэж байсан. Ингээд хүн ер нь бол амьдралдаа ганц удаал одоо Ишээр бодож хоёр удаал библийг хулдаж аав шуу да тэр жил бүр одоо хэвлэгдэх цаг тооны бичиг хэвлэн гарахаар болсон байна. За ингээд 1733 онд тэрээр ядуур учрдний одоо хуааныг хэвлэж эхэлсэн. Энд жаахан зүйлийг тодруулаахыг. Би цаг тооны бичгүүдийг санахд байна. Одоо ч хэвлэгдэг байх гэж бодож байна л да. Гэхдээ манай бяцхан сурагчд үүнийг мэдлэхгүй байж магадгүй. За тэгэхээр та бүхэн интернетийн одоо халаасны хевлэл гэдэл одоо цосолчголоо жил бүр хевлэгддэг түүндээ хотын хүм ам хит болсныг өмнө жил энэ үдер цаг агаар ямар байсан а энэ жил ямар ху байхыг болон зурхаа мөн нар сарын мандах одоо шингэх цаг зэрэг янз бүрийн мэдээлэл бидэг. Дээр нь бол бяцхан зөвлөмж мэдээлэлүүд оруулна. За тэгээд даавны толд яаж арьлах гэх мэт за тим бизнеслийн анх одоо интернетид зохион бүтээхтэй а ухааныгаас одоо санаа авсан гэдэг. Тэгэхээр Бенжамин Франклины ядуур ичэртийн ухаанлийтэд одоо нэг үед хөвлөгдөж бясан юм болооны тухай судал гэдэг нэртэй ухаанлийм. За интернэтэд анх өгсөн нэр нь бол судлах байсан. А яг одоо ухааныгийн зарчмаар хийгсэн. Гэвтий чихэм хувилбар нь бол байсан. Гэвтий яг ад Бен Франклины альманаакч нэрлэггүй бол За Бен Франкли ер нь бол багы дандаа нууц зээр ашиглан одоо бүтэély хэвлүүлдэг байж л дээ. Ингээд заримдаа тэр үүнийг өөрийгөө гэж мэддэг түлхүүхгүй байх. А бусдыг төөрөгдүүлэхин тулд бол хэрэглэдэг байсан. За яг л зарим хүмүүс Twitter дээр шал танихгүй нэртэй байдаг шиг тий. Гэвч нөгөө талаас аваад үзэх юм бол хүн бүрдэл ядуур эчэрт гэж хим болохыг мэджээсэн. А Бенжамин Франкли бол өөрөө ядуур эчэрт Sanders гэдгийг одоо бүгд мэддэг. Гэхдээ энэ нь түнд харшиг ног, шог шоколад бичих боломж олгодог байсан байгаа. А тэр ч байтугай бүр Ядуур Ичерт Сандерсын дөрүн дэх үеийн хэрлэн нэтлэгч БН Франклина одоо шоглохынч гэсэн байдаг байсан. Тэгэхээр энэ бүх юмыг ол хийгээд байгаа нь одоо намааг мөнгө олоход ашиглаж байна мэдчихлээ. А мөн түүний цаг тооны бичгэд болвол ядуур ичэрдийн хэлсэн үг гэдэг одоо булан байсан байгаа. Одоо тэнд бичгдсэн зарим үгийг одоо та нар сайнч мэдчихэж магадгүй. А нэг зоос хэмнэвэл нэг зоос олсонтой адила. За мөн эрт унтаж эрт босгоно хүнийг эрүүл чинэлэг бас ухаантай болгодог гэх мэтэр одоо хий бичсэн байдаг. За иймэрхүү бага 150 гаруй зүр үг хевлэгдсэн бөгөөд эн бос темицэн зүйл байсан ч гэсэн П наада түүнийг н ухаалаг хурц харагдуулж чадчихсан учраас ихэд одоо алдаршсан. За түүний цаг тооны бичиг бол Америкт хамгийн амжилттай хөвлөгдөж байсан нэг бөгөөд мянга мянган хувь борлогддог байсан учраас сүүлдээ одоо өөр хотод байгаа номын дэлгүүртээ хүмүүс хүмүүст болохоор ядуур ичлээдийн одоо ухаанлыг зарах салбар байгуулах эрх өгдөг байсан байгаа. За ингээд хэрхэл мэдээллийн салбарын хувьд бол энд байгаа хамгийн даваа тал нь нэг гүнд хөвлөх машин, зохиол, борлуулалтын систем бүгдэрэг байсан явдал. Тэрээр өөрөнгө хевсэн ном сони ngo нааш цааш нь илгэээн зарж борлуулахын тулд Америкийн одоо шуудин системиг үүсгэн байгуулсан. А түүний бүх найз нар дагалдангууд нь хамаатнууд нь одоо иргэн дагу хэрэн хэсэж шуудингийн хооронд нь шуудин системээр холбоч өгсөн байна. Хашиотынгийн систем үүсгэсэн гэж хэллээ шүү дээ. Энэ тийм ч баг хэрэг биш шүү. Тийм шүү. Тэгэхээр Америк нэгдсэн улсын шуудангийн систем нь бол анх одоо Бенжамин Франклини үйлдлцгц цэглэг хөгжсөн бөгөөд одоо Филадельфийн хевлэн нэтлэгч тэрээр өөр юм бүтэл болох Ядуур хичэртийн Хуанли зэрэг борлуулхын тулд ихэвчлэн өөр юм одоо найзууд эсвэл хамаатнуудын ажлуулдаг одоо шуудангуудад байгаа олон нэмийн дэлгэрүүдтэй хамтарч тэднийг нэгтгэн нэг системд оруулснаар бий болсон байна. Үнэхээр гайхалтай хөв юм аа. Тэгмээ.